Тоглоод, хөдөө яваад, гой салхин гараад зөндөө тоглосон. Хичээлээ хийгээгүй юм уу? Хийсэн. Шинээр орсон 1-р ангийнхандаа бүгдэнд нь сайн сурлагыг сайн сурлагыг яриа. Найзууд, ах эх нартай сургалгын өндөртөг хүсье. Хичээлийн шинэ жилийн минь төргийн хүүхдүүдэд онц сураараа. Найзууддаа хичээлийн шинэ жилийн мэндийг хүргье. Монгол улсын өнцөг булан бүрт мөнгөн хонхны дуу жингэнсэн хүүхдийн инээд хөр цалигсан хичээлийн шинэ жил эхэллээ. Тэгэлгүй яах вэ? Мэдээч хичээлийн шинэ жил эхлэх энэл өдөр бол 10 жилийн хүүхдүүдийн хувьд гэлтгүй. Аав ээжүүдийн хувьд хүртэл гайхалтай. Догтлол дүүрэн өдөр юм. Ангийн анд сууж сурсан ширээ сандал, сургууль хүмүүжүүлэгч багш нараа санан санан уулзах торгон мөч юм. 2024-өөс 2025 оны хичээлийн шинэ жилд Эрдмийн өргөөний босхийг анх удаа алхаж байгаа 74 мянган гаруй хүүхэд байгаа болвол үүнээс энэ хичээлийн жилд 33,728 хүүхэд 1-р ангид элсэн суралцах хүсэлтэд И-Монголи системээр дамжуулан амжилттай бүртгүүлжээ. Харин 2024-өөс 25 оны хооронд цэцэрлэгийн хүсэлтэд И-Монголигаар амжилттай илгээсэн нийтдээ 105,044 хүүхэд байна. За, миний дүүгийн нэр хэн гэдэг вэ? Хэдэн настай вэ? Одоо хэддүгээр ангид орж байна? Тэгээ 12 хүрж байгаа. Тэгээд 6 дугаар ангид орж байгаа. За, та хоёр хэддүгээр анги вэ? 2 дугаар анги. Хичээл нь орох яг эхний өмнөх өдрөө яг юу хийв, хэрэг догдлоо? Маш их догдолсон. Гоё байсан. Тэгээд би хичээлийн бэлтгэлээ бүрэн хангаад, ном дэвтрээ зүгэндээ игээд, тэгээд ангийнхантайгаа уулзъя гээд маш их догдолж байсан. За, та хоёр хичээл орно гэж ер нь догдолсон уу, хүлээсэн үү, найзуудыгаа сансан уу? Сансан. Хичээл орсон эхний өдөр ямар байна? Гоё. За, хичээлүүд нь ямар хуу санагдаж байна? Хэцүү болсон юм байна уу? Байхгүй. Амархан байсан уу? Өмнөх бага ангийн багштай бас баярлалаа. Намайг одоо ингээд 6 дугаар анги хүртэл ингээд авчирсан, тий. Бас багштайгаа бас нэлээд ярилцъя. Тэгээл юм да. Нийт оюутан сурагчид бяцхан өрсүүд. Сургууль хүмүүжүүлэгч, боловсролын салбарын ажилтнууд та бүхэндээ хичээлийн шинэ жилийн мэнд хүргэе.